бурхан минь ээ. За. Эгчтэн 1000 лвч тоож 500 юм бодохгүй юм нэг нэгийг авъя та. Хэд настай? Энэ юус би 11. Тавир ахт хоёр уу? Тий. За тэгвэл ахаас ч авъя заяо. Эгчэн дараа эртээ чамаас авнаа за. За энэ мэдчлэн баг насны хүүхдүүд хөдлөмөр өрхөлж байгаа олон жишээ байгаа юм. А хамгийн гол нь өнөөдөр альбом шалтнууд юу хийж байна гэдэг дээр ам басах шаардлагатай учраас бид өнөөдрийн бодит байдал сурвалжлагыг даваа гарагт бэлтгэсэн сэдвийнхаа хүрээнд хүргэж байна. Хүүхдийн хөдөлмөрийн төвчлөсгүй хөлбөрийг устгах шаардлагатай гэдэг зүйлийг яриад хөтөлбөр хэрэгжүүлж байгаа хэдий ч өнөөдөр яг бодит үр дүн байхгүй. Хүүхдүүд бол хөдөлмөр эрхлэлсээр байгаа юм дүр зөрөгтэй байгаа юм. Иймээс өнөөдөр бид бодит байдал сурвалжлагыг хүүхдийн хөдөлмөр эрхлэлтэй асуудлаар үргэлжлүүлэн хүргэж байна. Настай мэдээ. 10. Хичээл амарчаад будаа зарч юм уу? Бага зарт юм уу? Үгүй. Орлох хэрэг. Нэх биш. Хүмүүс ирэх явж будаа авч яана. Нэх их биш. Одоо тэгээд өдөрт хэдэн ут будаа зарч яана? За мэд үйдтэй. 15. Хизээнээс будаа зарч гисэн. 12-оноос эхэлт. Өвөл будаа зардаг уу? Хичээлээ ер нь өвөл зараагүй л тэ энэ өвөл зараагүй ер нь уган зардаг. Яг гоо өвөл мөвөл бол даардаг уу? Даарна шүү дээ. Яагаад ажил хийгээд идэв юм бодоо зараад. Зүгээр л мөнгө төрөй байхгүй юм чинь л. Ийж авны юу дий? Ийж ав байхгүй л тэ. Хаач зээж авна? Өнгөрсөн. Одоо хинтэйгээ дий. Ийж ахын дүү тэ. Тэгээд одоо ийж хад дүү тосолж байгаа юм уу тэ? Харин бодит байдал дээр хүүхдийн хөдөлмөрийн төвчлөсгүй хэлбэрийг устгах хөтөлбөр цаасан дээр бичигдсэн бэхэл болчиход байна. Үүргээ ухамсарлаг үцэгчүүд, асран хамгаалагчид нийгмийн сэтгэл зүг ашиглаад бизнес хийх нь үнэн. Хүүхэд төрүүлжгээд хооллох, асрах, хайрлах үүргээ умарцсан нийгмийн нэг хэсэг бидэнд бий тул энэ асуудал үргэлжилсээр байгаа юм. За, яг одоо хөдөлмөр эрхлэгч хүүхдүүдтэй ярилцсан. Яраагад энэ төрөх гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө хүүхдүүдийн хувьд бол хогийн цэг дээр хог дүүх, машин угаах, ачаа зөөх, за үнэртүүлэгч гих мэтсэн жижиглэнгийн бараа бүтээгдэхүүн борлуулах гэд хөлмөрүүдийг эрхэлж байгаа. Тэгэхээр яг миний үдэс харж байгаа энэ хүн бол гэр бүлэрээ цаан даваны хогийн цэг дээр бол хог дүүж амжиргаагаа залхуурладаг гэж байна. За, мэд хэдтэй вэ? 17. Юу одоо яаж амжиргаагаа залгуулж байна танаа өрхөө? Одоо бол амлалтаараа юу л хоошоогоо хагинцтай гарсан дүү тий. Тэгээ бас 5 өдөр нь болохоор нэг ажлын сурал муултайгаад тийж л хана. За хэдэн жил тэндээ амжиргаагаа залгуулж байна? Бариг одоо 3 өдөр жил болж байгаа. Тэндээс одоо хэрэг хэмжээний орлого олох уу? Үлдээчих шүү дээ. 500 мянгаыг 2-3 мянга хэтгэл алга болтос. Гэтэ тэр нь бас өөр мөндөндөө бодогчтэй бас. Эс манай л нэг ганцаар ажил хийдэг болохоор өөр мөндөндөө бодогчтэй байгаа. Эе чинь ямар ажил хийв? Эс нэг 60 насруу бол үйлчлэгч үрдэ. Цагтлуу сургуульд. Аавна. Аа гэтэ ажил хийдэг юм гэтэ л үстэ. Дүү байгаа юу? Бага хоёр дүүтэй. Эдтэй? Одоо нэг нь 16 тэр нэг нь 13 тэ. Бас хамт ажиллах уу? Үгүй үгүй хам. Гэтэ хамт ажиллах нь ажиллана л та. Тэгээс хаяас нэг ашиг суудаас нэг мөнгө төрөх болохоор хоол юм бай хийдэг бас. Тэгээд тэнд чинь бас нөгөө жоон бэрхшээлтэй шүү нөгөө хогны машинууд орж ирээл дарилж гад бас нөгөө уралдаад гүйчихэд бас хажигвал бас гүйгээд аваас л гадагх бодчихсан. Сайхан бас хүн нас орсон юм жаас. Тэгээд тэгээд энэ хаос л ихтэй дэвид тая машин энэ нэг хол авч байгаа гэдэг л тайхгүй нэг хүн нас авсан юм уу тий яаж байгаа нэг машин нэг яг нэг буулгах байгаа тий буулгасан чинь нэг пиас нэг төлөө би оо уршаагаа зүтгэж чад дээс нэг юу чулуу орж ирээд тэгээд дээсээ тий нас авсан тиймэрхүү тохиолдлууд ер нь хэр их гарах уу гинтэж бэрддэг зүүн нь бол байнгын гардаг хаяа л нэг гардаг даа. Одоо цагаан даваа орчинд хэр олон хүүхэд ажиллаж байна тиймд. Тэгвэл жоохон жоохон хүүхдүүд байдаг. Биднээс жоохон жоохон хүүхдүүд ажилладаг. Маа дөрөвнөөс жоохон жоохон хүүхдүүд байдаг гэсэн. Тэгээ аваар ослыч хүмүүс наачгүй гэдээ санаа зовоод тийм.
Ер нь л тэгээд яа гэвэл тэр машин руу уралдаж гүйчж бол нөгөө төрүүлж ярьж гарсан илүү их одоо нөгөө 2 дахь түүхийн юм тэр түүж авдсан болов яа. Харин тэр нь болохоор нэг илүүх нэг юу мөнгө олох юмсан гэдэг. Тэгээд илүүх тэрнээс илүүх мөнгө олох юмсан гэдэг тэгэхгүй. Тэгээд бид нар болохоор яг нэг тэжээ амир их баг 100 гаруй мэдгэхгүй. Тэгээд энэ ч нь болохоор зарим ард нас үлчтэй, зарим нь болохоор урд нь бүгэнрөөд шаргал шиг бүгэнэр зэлтэхгүй. Тэгээд ард нь болохоор хацхаа нөө өдөрт байх нэг 30-40 мянга төгрөг хийдэг бас тийм ч. Тэгээд бас нөө амьдрахын төлөө бас сэтгэдэй багс. Тэгээд бас үн шараа бочнода, үн сүмсэндээ бочнод нүү дам дөрөн шараатай тэгээд ойролцоогоор нүү гараа гэхэлэр аим харсаад татмас төрх аим харсч ид. Тэгээд тань санаа тэгээ ийм хөөрхөн царайч хог дээр байнг ажиллаад байвал сайртаж байл. Харин тий. Харин тэгээд бас хүмүүс мэнсээсээ боломжлохгүй хүмүүс айн бүтгэнад ит. Одоо хог мөхтөг ороод ирэл төлөвдөн үст. Харин тий. Тэнд чи бас гал мал заадаггүй. Тэгээд бууд ч юм уу таад. Муу бод. Юу дэлбэрдэг нэг юм бидэг гал мал тий. Боломжтой байхгүй. Харин тий. За ингээд ямар ч амжиргаа залгуулт юм байна. Одоо ирээдүйд хөл одоо сургууль сурд юм аа төгсөөд ямар ажил мэргэжилтэй юм болох вэ? Ээдтэй л юм ч юм уу эсвэл туслах мал гэдэг. Туслах мал чаа. Тийм. Хөдөө гараад мал мал. Хөдөө хамаатан садан танд хүмүүс нэгэн. Манай ах түнэр манай ээжийн эгч юм бичээн гэдэг байхгүй хөдөө. Тэдэн дээр бас мал өдөө хариулаад сүм сааж байна. Нэг л юм чи нэг л туслах малч юм болох гэдэг нь үү? Яг ч болохоор сайн үйлс бүтээ хүмүүсээ бүгдийг нь ирүүлэх хэрэгтэй. Сайжруулах нь гэж боддог шүү дээ. Тийм. Яаж нэг ирүүл явуулах вэ? Яаж нэг энэ сар бүр ир амтралын төсөө зүтгэх үү гэж боддог. Тийм. Одоо энэ хүүхдүүд чинь нэг л эмч болно, багш болно, загвар өмсгч болно гэж тэгж юм л да. Тэгээ чи яагаад заавал хоёр сонголттой вэ? Яталара яат гэвэл хүмүүсийн авах гэхээр нүг хүмүүсээ ирүүл авах шаардлагатай. Тэгээ зөв хоол, зөв юу витамин зөв, витамин хичээлээ зөв хийгээд өдрөөр л хийжээ, витамин хичээлээд тэгээс ирүүл саруул явуулахын төлөө юм. Тэгээ малчин болохоор хөдөөс очиж мал мал тэгээс сүү цагаан идэх, тэгээд илүүдэлхтэй идэх. Тэгээ тиймээс салж болоод одоо яаж сүүнээ гэж сүүн хөдөө яаж мал мал өмнөө мөнөө сааж сурхаа сууддаг. Бас сонирн гоё штэ тий. Тэр өмнөө мөнөө тартаа мөрлөлтэй байхгүй. Аа тий. За алуу хөлөө жоохон ярилцаа цай. За. За ямар хөдөлмөр их хэлв үү? Йоо зам дээр өндөр завдаг. Одоо эдгээр ангилээ. 5. Аа хэдэн настай? 12 настай. Хэр удаан юм өнөртүүлэгч баг хэсэж? 2 жил. Ашиг орлох хэрэг. Гай өстэй ашиг нь. Тэгвэл юу? Тий. Гэрийнхэн нүлийн зөвшөөрдөг үү? Гэрийнхэн нөө бити юм зараад зам дээр машин дарилцлаа гэхээр би нөгөө өөрөө л зүгээр заардаг. Юу нэг гоё юм зай. Нөгөө хүүхдүүдээ гоё юм юм бол кино мөн үзэлгүй шүү. Ээж аваас хуухгүй гөрөө. Ээж аав нь юу вэ? Эгүү. Ээж хоёр нь гоо салцсан аав хамгаалтын албанд ажиллаж байгаа. Ээж ажиллаггүй байгаа. Ээж тамдлаа нэг ах бас тэр ах ажил хийдэг бас чи ажилласаа одоо гарцсан баг. Чи асан мөнгөөр юу вэ? Асан мөнгөөр юу? Өөр төр чин нөгөө гэр мөртөө ээжтэй бас мөнгө өгөн тэгээд үлдсэнээр нөөрэ хадгалж байгаа одоо их мөнгө болгож байгаа цуглуулж байгаа ундагдаг байх гэж байна. За хичээлээ хийрэлж. Хичээл гайгүй шүү. Гайгүй. Юу тийм. Йоо, 80 мөс сурчих. Энэ танаа хамар ашаа юм. Хаа хашна гэж байна. Тийм, хамаатай шүү. Манай ээж нь төрсөн дүүг хөтлөн. Уу, манай ээж нь төрсөн ихчих нь хөтлөн. Аа, зүг. Хамтдаа бас өмөрдөлж сар гэмүү үү? Тийм. За, ирээдүйд ямар ажил мэргэжилтэй юм бол зөвлөлт тавьж. Эмч. Хэр бэлдэж байна? Гайгүй. Яа, тийм ч болох гоё үү тийм. Нөгөө хүмүүс нэг нэг имчилэл тэгэл Монголын хүмүүс улам болон болвол. За тэгээд одоо зам дээр бизнес эрхлэгч чинь бас их хэцүү шít те. Машин дэрийн доор очих гэж ч юм уу. Ер нь тийм эрсдэл хэр байна. Гайгүй. Ер нь юм зарж хагаад машинд ингээд байлж мөрүүлж байгаагүй шít.
болгоомжтой л явах өөрсдөө. Аа. Ер нь хүмүүс ян зүрээр харцах ч юм уу, тийм бэрхшээлтэй зүйл юу вэ? Нөгөө машинд ингээд юм авахгүй гэд асуухаар хаяа зарим хүмүүс нь зайл гэд машинаасаа гарч ирэв. Аа. Гоё нь ямар байд? Юу гоё? Энд гоё нөгөө хүүхдүүдээс нөгөө дутхгүй гоё юм юм авчдэл бас ээжтэй мөнгө өгөл тэгэл тэг. За энд одоо олон хүүхдүүдтэй танилцж гинөө ямар ажил хийдэг хүүхдүүд багш вэ? Мэдгүй хар. Танилцаг байна уу? Танилцаг. За ханаас та дэг энэ үйл ажиллагаанд авчир ба. Уу яг төлхөн дөрөд чи юм зардаг гэдэг чинь бас нааш шээ. Зарж байгаа төрөд ирсэн юм уу? Уу зарж байгаа биш. Нөгөө их нэг саяны ихч нөгөө юу тий зум зардах газар та байж байгаагаараа гээд. За. Тэгэд ирж авсан. Өнөөдөр одоо ингээд зун амралт хэлсэн юм. Амралтаараа л бизнес эрхлээд нь үү? Тий. Одоо юу н танаа тэр хавьд хичнээн хөхөт вэ? Им зардаг уу? Хитгэл хөхөт байгаа шүү. Би тэгэд энэ бас нэг хоёр хөхөт байгаа. Тэгэд бас нөгөө манай хашаанд амдэрг манай гурван ах байгаа. Өтгөх гом байх амар туршах. Нэг имээтэйг нэг хоёр хөхөт байгаа гэдэг шүү. Тийм. Тэн. Тэр хоёр бас тэр хавь уу? Тийм. Манай хашаанд бүгд цугд шүү. Бөөндө хамт гэдэг юм уу? Тийм. Угаасаа бөөндө хамаатан уудахгүй. Аа зүг. Одоо би 14-тэй. За ямар хөдөлмөр эхэлж байна? Хөдөлмөр эхлэх байгаа. Юу хэдэв? Зөвөө гэрте дүү үдрээ хараад дүү үдрээ харах холн тэгээд гионоо цэвэлж тгийж хэд. Хитэн дүүгээ харж байна. Доороо 3 дүүтэй. 3 дүүг харж байна. Тийм. Машин угаах ч юм уу ямар нэг юм зардаг байдаг бол шүү. Би тийм биш. За тэгээд яаж ирсэн машаа? Юу хороноос тэгээд хорон олноос нэг нэг хүүхэд явж байгаагээд 23 доороос намайг ийшээ яв гэдэг нь би. За тэгвэл дүүнраа сайн хараарай. За. Дүүнэр чи юу хэдтэй юм бэ? Одоо 11-тэй тэгээд 7-тэй 4-тэй гээд 3-тэй. Ээж авны юу дээ? Манай ээж аваа яах вэ? Баггүй. Та дөрөвлөөс үүд юм уу? Үгүй тэгээ эмээтэйг нь илүү тавлалаа л ээ. Тэгээ эмээд туслаа. Тийм. Эмээ нь юу хөө? Тэтгэврэл гарцсан уу? Эмээ тэтгэврэх. Зөө аль дүүрийн хөлөө? Баянгол дүүг. Ээж хоёр нь яасан? Манай ээж өөдлөд тав. Тэгээд аав байх. Ээж нь яагаад өөд болсон? Хоолойны апрес. Одоо ер нь яаж ин хитүүлээ бас дөрүүлээ имээтэйгээ тавуулаа. Тий. Тэгээд нөгөө зүгээр имээгийн тэтгүүний мөнгө өлтгөөлээ. Сургууль сурж байгаа юу? Сургууль судаг. Хамгийн багт дөрөвтэй тий? Тий. Дөрөвтөд үнсэрлэгт явж байгаа юу? Яг. Тэгээд таад сургуультай авсан хойно бол дүүг нэмэн харааж явах уу? Тий. Хамгийн багийн хана нөгөө хоёр нь болохоо кичээлтэй. За, хойло яг зорилгын тухай ярил да. Ирээдүйд одоо ямар ажил мэргэжилтэй хүн болох гэж бодож байна? Имч. Ни хаха. Имч чинь гоё штий. Хүн амьтаа аврах, тэгээд хүн тослно, ачтай. Тийм болохоор би амир имч болох гэдэг штий. Одоо тэгвэл хичээл номдо хэр бэлтэж ин хими хичээлээс. Хими хичээлэдтэй гайв штий. Хитүүр ангилээ одоо? Одоо би одоо 8 дон. За тийм сайн амч өсөрөө. Баялаа. Хин бэлээ мэдвэ. Тэр хөдлөмөр эрхэлж байгаа энэ хүүхдүүдтэй 6 дахь жилдээ ажиллаж байгаа хүмүүстэй танилцуулъя. Сайн байна уу та? Сайн байна уу? Тэр та бол Баянзүрх дүүргээс гэж байна. Ер нь танад дүүргийн хувьд яг энэ хөдлөмөр эрхэлж байгаа хүүхдүүд хэр олон байгаа дүр зурагтай байна вэ? За ер нь дүүргийн хэмжээ Сонгор хайрхан Баянзүрх хоёр хүүхд хөдлөмөр хэлдгээр нэлээ. Өндөр эдэн шүү дээ. Бид нар 9 онд олон улсын хөдөлмөрийн байгууллагатай хамтраад хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг бас дөрв дөрвгээр нь байгууллагад хувааж аваад юм судалгаанд гарч ирсэн тийм төвхтэй. Тэгээд тэрнээс хойш одоо ямар ч юм бид нар тасралтгүйгээр хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүстэй ажиллаад нийгмийн ажил үйлчлэгийг зөвлөл явж байгаа. Ер нь зөвхөр одоо хүүхдүүд дээр хөдөлмөр эрхэлж байна. Үүнийг бол зогсоох шаардлагатай ч гэдэм юм уу яриад бид нар олон жил өвчлөлдөө юм.
байгууллагуудыг харж ахны судалгаа хийдэг. Судалгааныг ажил хэрэг болсон уу гэвэл өнөөдөр хэр олон хүүхд хөдөлмөр эрхэлж байгаа вэ гэдгээс л ажил хэргийнх нь үр дүн харагдан л та. Тэгээ 2016 онд сүм нь бол хүүхдийн хөдөлмөр эрхлэлтийг бол зогсоон гэж бас яриад идэг. За гэтэл өнөөдөр яг нөхцөл байдал ямар байна гэж дүгнэж байна таны хувьд? Ер нь 2012-16 он гэхэд Монголд бол хүүхдийн хөдөлмөр байхгүй устгана гэсэн үг нь хөтөлбөр байдаг л та. Тэгээ үүндээ одоо 12 онд хичнээн сайхан хөтөлбөр гараад хамгийн гол хэрэгжүүлэлтэнд байхгүй байхгүй юу. Одоо тэрнээс биш одоо бас тодорхой хэмжээний ийм хүүхдүүдийг ийм хүнд хөтөлбөр хийлгэж болохгүй гэдэг ийм бол тусгай бас хөтөлбөрийн жагсаалтын нэрсүүд нь хүртэл гараад тэгээ бүх байгууллагууд руу хэлэлцүүлэг хийгдээ. Ер нь цааш та одоо яг ийм суур хөтөлбөр хийж байгаа хүмүүсийг аль болохоор сурч боловсрох талаас анхаармаар байна. Ажиллах нас нь биш шүү гэдэг талаас нь дарсан. Эрүүл мэндийн хувьд хүүхдүүд ч гэсэн ачаа бараа зүгөл хөлийн тавхаар хүртэл үнс хэмжээнээс том хэмжээ өмсч ийн гэдэг ингээл асуудлыг хүртэл тавьж л байгаа. Гэхдээ одоо зүгээр ярих хэмжээнд л яваад байгаа болохоос өнөөдрийн байдлаар бол хөтөлбөрч хүүхдүүд дээр хүрээд яг тэр хүүхд зориулсан одоо төсөл хөтөлбөр нь бол яг ингээд санхүү төсөв батлагдаагүй л яваад байна л да. Хүүхдүүд хөтөлбөр эрхэлж байгаа байдлыг харахад нэг юм хоёр янзтай баг шүү дээ. Нэг хэсэг нь үнэхээр ар гэр нь амжиргааны баталгаач төвчнөөс доогуурлогтой, эцэг эх нь архинаас хамааралтай ч гэмүү ийм өрхөө хүүхдүүд өсгийн эрхээр гарч хөтөлбөр эрхэлж байгаа нэг дүр зураг. А нөгөө талаас яг хуу ээж аав нь жирийн л нэг өрх гэр бүл ажилтай авралтай тий. А гэхдээ хүүхд өөрөө сонирхоод ажил их ямар юм мөнгөний үнц нь өөрөө юу юм бэ гэдэг дээр бас нэг хөлмөр эрхэлдэг юм төр зүрэг харагдаад хэв шиг байна. Тэгэхээр ер нь та бас 6 жил ажиллалаа. Энд дээр ямар дүгнэлт хийж байна? Ер нь би боддгийн хүүхдэд хөлмөр эрхлэх нь яг хав зохисгүй гэж хэлбэл хэцүү болчиход байгаа юм. А ерөнхийдөө шаардлагатай гэрүүл одоо байна. Гэхдээ хамгийн гол нь өрхөхийн санхүүгийн боловсралтыг өгөн тэднэрт мэрэгжлийн эзэмшүүлээд гаргаж ирэх юм бол асуудал үүрэх байхгүй юу? Мөнгө хэрхэн олох, яаж зарцуулах гэдэг ийм нэг уялдаа холбоо байхгүй. Одоо яг нарийнхан бол ер нь одоо би сонсч байсан дүүргүүд дээр бас ажлын хэсэг байгуулагдсан л гэсэн хүүхдийн хөдөлмөрийн төвчлэн хэлбэр эсрэг устгах чиглэлийн ажлын хэсэг байгуулагдсан хаагүй юу гэдэг сайн тодорхойгүй л байна тийм ээ хүмүүс байдаг л гэж байгаа. Гэхдээ уг нь одоо энэ яг энийг зохион байгуулалтанд оруулаад тэр сургалт хөтөлбөрийг нөгөөд бизнес чиглэлээс одоо ерөн сүүлд 14-өөс нь одоо сургалт сурахгүй сурч хүч хүүхдүүд чинь тэгээ аяргагүй юу сургуулиас гарчиж штэ. Тэгэхээр тийм хүмүүст зориулагдсан тусгай хөтөлбөрч байдаг юм уу тийм уг нь ажил мэргэжлэлтэй болох тал дээр жоохон анхаарамаар л байхын тэгээ сул хайчаад байгаа. Тэгээ эдгээр чинь нөгөө эрүүл мэндийн даалгахын дэвтэр яг хүүхэд нь 16 нас хүртэл явчихсан. Тэгээ 16-аас дээш болохоор өөрөө төлөөд эхэлнэ. Тэгэхээр нөгөө төлбөрийн чадваргүй учраас наазах эрүүл мэндийн үйлчлэг авчдахгүй л байна штэ. Тэгэхээр бид нар бол уг нь хамтын ажиллагаа салбар хоорондын уялдаа холбоо нэлээ сайн байгаасаа л гэж хүсэж байгаа. Уялдаа холбоо одоо ямар байна? Одоо бол яг л ер нь ярианы хэмжээнд л байгаа. Тэрнээс цааш нэг хэтрэг үл байгаах гэж харж байна. Ерөнхийдөө нотлон хүүхдийн хөдөлмөрийн нэг төвчлөгөр UPR-ийн зөвлөмжийн чиглэлээр хөдөлмөрийн яам бас хүүхдийн хөдөлмөрийн төвчлөгөр үндэсний шүлжээ тэгээ байгууллага төрөөс байгууллагууд хүүхдийнхээ төлөөлөл хөтөл оролцлоо тэр бас хүүхдийн төлөө үндэсний газартаа хамтраад бүүнөр тэрэн дээр бас энэ хүүхдийн хөдөлмөрөө зогсоогоо чи бид нарт үнэхээр энэ хөдөлмөр хийгээд шаардлага зарим үед нь байна зарим үед нь байхгүй байх тэгэхээр яаж зогсуулт хэрэгтэй байна гэд хамгийн гол нь одоо нөгөө тийм тогтолцоо нь байхгүй байгаа юм л да. Юу гэн тэр тогтолцоог нь бүрэн дүүрэн хийгээд өчих юм бол энэ байхгүй байх боломж бол байгаа гэж үзэж байгаа. Яриад л цаасан дээр судлаад л байдаг хэрэгтэй. Талбар дээр яг гараа хөдөлгөхний үйл байна уу энэ өнгөрсөн хугацаанд хийсэн ажлуудыг хараад. За, ерөнхийдөө байлгүй яг хөө. Энэ бас 9 он гэх танаар бодож байгаа. Ер нь нэг хөдөлмөр эхэлдэг гадуур хараа хяналтгүй явж байгаа гэдэг 200-аар орчим 200-аар өгдөг судалгаа гарч ирсэн. Энэ дөр бид нар бол ерөнхийдөө зөвхөн манай байгууллага ихтэл 30 гэрүүлийн 42 хүүхдэд ажиллаж ирсэн. Энэс өнөөдрийн байдлаар бол одоо тэр хүүхдүүд одоо ерөнхийдөө басних гадуур тэнэ тахгүй тий. Бас хэвийн хэмжээнд байх болцоо. Хэрв санхүү төсөв мөнгө нь байгаа хүүхдүүдийн нийгмийн ажлын үйлчлэгээс төр зүн зөвлөгөөг нь өгөөд тэр мэрэгжлийн нөгөө нэг чиг баримжаа олох сургалтанд нь хамруулад энэ мэрэгжил чухал шүү. Үнэхээр танд хэрэгтэй шүү гэдэг амьдралын нарийн тим зарчмуудыг сааж өгөөд энд засарахгүй бас болохгүй байдал байхгүй л дээ. Тэр учраас энийг бол ерөнхийдөө цааш та төр засаг бас дөрөв салгуудаа хамтраа тий энийг бас төсөв мөнгөөр баталж өгөөд ажлын сайн хэлгэсэл гэж хүсэж байна. Тэгэх юм бол энэ байхгүй бүрэн бололцоо байгаа гэж харж байгаа. Танад дүргийн хувьд одоо яг юу ойролцоо хэд орчим өгт хөдөлмөр эрхэлж байна. Хөдөлмөрийнх нь ангиллын наад үзэл ер нь юу хийж байгаа шүү. За жижиглэнгийн бараа байна, хогийн цэг дээр ажиллаж байна. Тэгээд ер нь тэгэл төрөл ачаа үүрж байна гэхэл ер нь төрөл бол дотоод төрөл кондуктор хийж байна гэдэг. Ингээд манайхад бол дотоод 8-аас 10 төрлийн ажил хийж байгаа хүмүүс байгаа. Хэр олон байна? Ерөнхийдөө байгаа. Ерөнхийдөө өвөл татарчдаг шүү дээ хүмүүсд нь. Одоо 100 ерөнхийдөө ихэвчлэн ихэнх нь 100-ын хамталт гараад шүү дээ. Тэгэхээр энэ л очрол
ер нь одоо бараг цагаар яг тэтгэж хэлэхэд хэцүү л дээ. Ерөөхдөө хүүхдүүд чинь талт байх дуртай шүү дээ, ил байх дурггүй. Тэгэхээр зэрэг ямар ч байсан тодорхой нэг юм байрж авах судалгаа болгоод одоо хийдэг үл байна. Ямар ч байсан нэг яах вэ? Тим судалгаа байвал өчөөч гэсэн ийм асуулт гарч ирж лээ. Бид нар бол та нар өөрсдөө олж авъя гэж сууж байгаа шүү дээ. Та одоо хэдтэй вэ? Би одоо ер нь 56 таа. За тэгвэл таныг залуу байхад хүүхэд байхад нөгөө хөлмөр цусан ч гэдэг юм уу те хөлмөр ихлүүлээд нэг тодорхой хэмжээний цалин өгчдөг ч юм уу тийм зовслон байдаг гэсэн санагдаад байна. Тэр үед бол оо тэг лээ бид нар 10 жилд хөлмөр цусланд явдаг гэсэн. Тэгээд хамгийн гол мал малд гэсэн. Малныхаа сүүгээр юу ийх вэ? Одоо ямар бүтээгдэхүүн гараад юу ийх вэ гэдэг тэр бол нэг зааж ирсэн. Тэр бол биднэрт бас их амьдралын том ухаалаг. Тэрнээс одоо бол тийм байхгүй. Харин миний бодлоор бол одоо янз бүрийн цустан төлбөртэй цуслан байхаас илүү хөлмөр цуслан илүү байвал хүүхдүүдэд бас нэг амьдралын зөв талаас нь хөдөлмөр гэдэгт маш чухал шүү гэдэг танилцуулмаар л байна л та. Одоо айл болохоор зүгээр сууж байгаа л амьдраад байх хүүхдүүд аягүй болцсон. Тэгэхээр нөгөө жоохон залхуу талд олцсон шүү дээ. Одооний хүүхдүүд бол ер нь залхуу. Тэгээ бараг л хөтлөө гараас хөтлөж явж ийж нөгөө юм ин хийлэхгүй болчиход байгаа учраас тэр идэвхтэй тийм бас хүүхдүүдэд жоохон очруулах хэрэгтэй болохоор харж байгаа. Сайн хүүхдүүд байгаа. Хажуугаар мууч хүүхдүүд байгаа. Тэгэхээр хамгийн гол нь тэр амьдралтай идэхгүй байгаа хүүхдүүдэд жоохон идэвхтэй болгоод ирээдүйд нь зоригтой болгож өгөх хэрэгтэй байгаа. За. Хүүхэд хөдөлмөр эрхэлдэг олон жишээд хийхэд би чухамдаа хүүхэд ухта хөдөлмөр эрхэлж байгаа олон хүн бизнес амжилт олсон сайн жишээч бас би. Гэхдээ балчирхан бидэд ахацсан ачаа үрч ажил хийж гэр бүлээ тэжээх бос хувь хүн болж төлөвшөлтөө бэлтгэж хүссэн зорилготой тэмүүлж тийм хүү хөдөлмөрлөж байсан талаар амжилтад хүрсэн эрхмүүд бичсэн номдоо дурдсан байдаг юм а. Хин нэг албан тушаалтан эрх мэдэлтэн ажил хийж байгаа гэж цаасан дээр тоо бодож суухад сайхан сэтгэлийн үднэс хүүхдийн сэтгэлгээнд зөв сүрийг тавихаар ихтгэл тавьж байгаатай бид таарсан. Хөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдэд маань өнөөдөр сэтгэлгээний хувьд зөв төлөвшлийн хувьд сайн ихтгэл тавьсан юм л та. Тэгэхээр сая бас та бизнесийн оргилд хүрч чадсан хүний жишээгээр иш татаад хүүхдүүдийн сэтгэлгээнд төлөвшөөр нэг ихтгэлийг тавилаа л да. Тэр талаараа бас нэг жоох ярьж. Тэгэхээр энэ дэр нэг амжилтанд хүрэх гал хүсэл эрмэлзэлгээд яг Японы одоо дэлхийд аддартай Kyocera Group-ийг үүсгэн байгуулагч Инамура Касасангийн бодит амьдралаас бас жишээ татсан юм. Тэгэхээр Инамура Касасан бол одоо суралцж байх хугацаанд өөрийнхөө хичээл зүтгэлээр мэрэгжил эзэмшээд хэдий хөдөө тосхонд одоо жижиг тосхонд одоо хамгийн хэцүү нөхцөд ажил хөдөлмөр эрхэлж ирсэн боловч тэр зорилгынхаа төлөө тууштай байгаад хэрхэн цаад бэрхшээлийг туулаад амжилтанд хүрсэн гэдэг ийм гол хандлагыг ярьсан. Тэгэхээр энэ дээр амжилтанд хүрэх томьёо гэдэг маань үзэл хандлага, гал эрмэлзэл, за ур чадвар гурваас бүтдэг юм а гэдэг энэ гол зүйлийг бол хүүхдүүдэд хэлхийг үзсэн. Өөрөөр хэлбэл пэшн гэдэг гал хүсэл эрмэлзэл маань 7 дитмүгээс бүтдэг тийм. Тэгэхээр энэ дээр бол ашиг, жинхэнэ хүч чадал, амбиц, үнэн сэтгэл, хизээч бууж өгөхгүй байх, өөдрөг үзэл гэсэн ийм 7 зүйлийг бид нэр хүүхдүүд бид нэр бага насандаа ойлгоо зөв, юуг зөв, юуг буруу гэхүү хүний ёсонд юу хийснээрээ бид нэр зорилгодоо хүрч болох уу гэдгийг жижигэн жишээнээс одоо ингээд кейсүүдэр жишээ аваад хүүхдүүд ойлгомжтой хэлбэрээр нь аль болохоор хэлж өгөх гэж хичээлээ. Хамгийн гол нь хөдөлмөр эрхлэгтэй хүсэл тэмүүлэлээ бүр орхиос хүүхэд байхаас нь үнийг сэтгэлгээнд нь суулгаад өгвөл тэд зөв зөв рүүгээ амьдралын замлалаа эхлэнэ гэж үзснээс тэрээр энхүү хөдөлмөр эрхлэгч ажилч битсэн жаалуудад үгээ хэлсэн нь нэ. Одоо ахмадуудаас өөрсдөө бид нэг их хэл зөвлөж ер нь ийм байдгийн шүү гэдэг хүүхэд насанд нь ойлгуулах нь бас зөв тий. А хүүхд хөдөлмөр эрхлэхийн тухайд бол би өөр байр суурьтай байгаа. Тэгэхээр амжилтанд хүрсэн хүмүүс бол тэр зорилгынхаа төлөө одоо хобби гэдэг юм уу хийх дуртай ажил болгож амжилтанд хүрсэн тий. А тэгэхээр эдгээр хүүхдүүд маань ямар шалтгаанаар ажил хийж ийн гэхээр гэр бүлийн аргагүй байдал тий. Ээж аав нь одоо мөнгө олж ир гэдэг юм ийм зүйлээс бол хийж ийн. Тэгэхээр ер нь бол насанд хүрсэн хүн бол өөрөө өөрийгөө тэжээх гэр бүлээ тэжээх үүрэг хариуцлага хумсралаад а хүүхэд бол одоо ирээдүйн зорилгын төлөө одоо сурч хөдөлмөрлөх ёстой гэсэн юм байр суурьтай байгаа. Тэгэхээр энийг хүүхдүүд бол бид нэр гэр бүлээ тэжээж байгаа учраас энэс илүү бид нар яах вэ гэсэн байдлаар хандаад байгаа энэ бид нар зорилгынхаа төлөө сурч мэдэх хэрэгтэй. Энийхээ төлөө саад бэрхшээлийг бид нар давж гарах ёстой гэсэн юм ухамсарыг сувлахад л энэ чиглэж байгаа гэж үзэж байна. За баярлалаа. За. Хүүхдийн хөтөлбөрийн төвчгийн хөтөлбөрийг устгах үндсэн хөтөлбөрийг 2011 онд гаргасан ч хүүхдийг бизнесийн хэрэгсэл болгодог явдал байсаар байна. Анхлан уг хөтөлбөрийг батлахад хүүхдийн хөтөлбөрийн төвчгийн хөтөлбөрийн талаар ямар судалгаа байсныг одоо танилцуулъя.
Засгийн газрын 2011 оны 303 дугаар тогтоолын хавсралт. Хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрийг устгах үндэсний хөтөлбөр нийтлэг үндэслэл. 1.1 Хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрийн өнөөгийн байдал. Үндэсний статистикийн хорооноос 2006-аас 2007 онд явуулсан Монголын хүүхдийн хөдөлмөрийн судалгааны тайлангаас үзэхэд Монгол улсад 5-аас 17 насны хүүхдийн 11.5% буюу 71,330 хүүхэд ажил эрхэлж байна. Хүүхдийн ажил эрхлэлтийн түвшин 2002-аас 2003 оны байдлаар 10.1% байсна. 2006-аас 2007 онд 11.5% хүрч өссөн байна. Ажил эрхэлж байгаа хүүхдийн 88.9% нь хөдөө аж ахуйн салбарт байна. Нийт ажил эрхэлж байгаа хүүхдийн 89.5% нь өрхийн бизнесийн үйл ажиллагаанд цалин хөлсгүүгээр оролцогч, 8.8% нь хуваарай хөдөлмөр эрхлэгч, 1.6% нь зохих цалин хөлстэй оролцогч хэлбрээр ажил эрхэлж байна. Мөн нийт ажил эрхэлж байгаа хүүхдийн 16% буюу 11,400 орчим хүүхэд насанд хүрээгүй хүнийг ажилуулахыг хориглосон ажлын байранд урцгсан цагаар эсвэл хүнд хортой нөхцөл бүхий ажлын байранд ажиллаж байна. Харин өнөөдөр энэ хөтөлбөрт хичнээн хэмжээний хөрөн мөнгө зарцуулсан ямар үр дүн гарсан эсэхийг тодорхойгүй л байна. Цаасан дээрх судалгаанаас өөр хөтөлбөр хэрэгжсэнээс хойш гарсан үр дүн та гудамжинд хичнээн хөхөд хөдөлмөрлөж байгаагаас бэлхнээ харах боломжтой. Хүүхэд бүр хүсэл мөрөөдөлтөй, улаан чулууд цагаан даваанд хог төвдөгч байсан, хар хор наран тулд ачаа зүдөгч байсан, хороолол хайласдаж машин угаадагч байсан, богч хэр үнэртүүлэгч зардагч байсан тэд мөрөөдөлтөй. Түндэ хүрэх тэмүүлэх хүсэл эрмэлзлийн хөдлөө зүтгэх бас эрхтэй. Гэхдээ үр хүүхдээ өсгөж чадахгүй байгаа гэр бүлээ тэжээхийн тулд наснаасаа эрт амьдрахлын хатуг үзэх ёсгүй. Энгийн энэ ойлголтыг бодлын хүрээнд төлөвлөж бодит амьдралд хэрэгжүүлэх байгууллагууд энэ мөчөд юу хийсэн гэдэг асуултыг эндүүлдэй. Бодит байдлын сэдвэр хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.